болж байна та. Үлсүүд ээ. Үнэхээр тэсгүй байна. Би бол 3 өдөр төвцсөн баггүй юу? Дэлхийн бариад орой мэдхгүй. Тэгээд яг одоо бүр ингээ хадаад халаад үгээ. Бага мэд байгаа юм шиг санагдчихээн яг үндэ халаад үхгүй л юм л та. Зүгээр тийм санаанд нэг тийм байна. Тэгээд дээрэс нь манай хажуу талд 24 цагийн дэлгүүр байдаг. За тэгээд тэр дэлгүүр алахлаарэ. Худалдаж чүү. Тэгээд мөнхгүй байсан ч гэсэн тэндээс юм худалдаж авч идэж болно. Тэгээд би та нарт тасцааж өгөхгүй. Дэлгүүртээ ороод ирлээ. За энэ дэлгүүр маань 24 цаг ажиллана. За бусад 24 цаг ажилладаг дэлгүүрүүдээс ялгаатай тал нь өөрөө өөртөө үйлчлэнэ. Худалдаж байхгүй. За. Харагдах байдал нь юм хүү. За энэ ингээд зарим нэг ерөнхийдөө яг энэ талбай нь хийх хэсгийг зогоол хэсгийг дан зарим эзэлж байгаа. За тэгээ заримуд нь маш хямдхан. За энэ нэгээр ингээд заримнууд юм. За 400 вон гэж байна. За гадаа хүйтэн байгаа. За дээрээс нь манай гэр бас хүйтэн байсан учраас би зарим гэдэхгүй зарим нас холцсон байгаа. За энэ ингээд манай хөвсгөрүүдийн хөрөгч байна. За макарон байна. За энэ доо талд кимбап харагдаж байх шүүгүй. Манду байна. За бас манай хөвсгөрүүдийн хэсэг байна. За чикен байна. Бургер байна. За яг энэ хөрөгчний хэсэгт бол бүгдээрээ нөгөө фаст фуднууд байна. Бүгдийг нь халаагаад хэдчих болตก бэлэн бүтээгдэхүүнүүд. За энэ талаар ундаанууд байна. Ундаанууд бол яа гэсэн төрөл төрлөөр. Тэгээд за нэг даваа тал нь болохлээр. За энэ нь болохлээр бусад 24 цагийн дэлгүүрүүдийг бодох юм бол нүжис СУ байдаг штэ. Тэр бодох юм бол 100 вон, 200 вонаар үйлчлэг хямдхан тал ажиглагдсан. Ерөнхийдөө хямдхан. За ингээд гом юм байна. Гом мас төрөл төрлөөр. За гэхдээ энэ нөгөө нэг бас бусад дэлгүүрүүдийг бодох юм бол энэ жижигхэн салбар нэг юм. Зөндөө том том салбар зөндөө байгаа. За энэ бол бидний хамгийн их анхаарах зүйл хэсэг байгаа. Хяналтын камер ажиллаж байгаа нь ойлгоорой гэсэн юм. За бүгдээ энэ камераас л зүгтэж чадах юм бол үнгүй бараг авч чадна гэсэн. За тэгэхээр дэлгүүр юм ээ, тийм ээ. Дөрвөн талд байршуулсан камер. За тэрний маш сайн ажиллах хэрэгтэй. За ингээд энэ камераас зүгтэж чадах юм бол асуулаа шийдэх юм бүгдээ. За ингээд зэрэг хааж байгаа энэ нэр хөрхэн салбидаг байгаач. Гараа ачиж болно, гараа аритгаж болно. За ийм хэсэг байгаа. За ийш ингээд яваад за тэнд бол халаагүй байна. За фич байна. За нөгөө нэг тэндээсэн нэг удаагийн тэндээсэн фаст фуднууд ээ. Шууд энэ халаагаад эндээ идчих боломжтой. За энэ бол миний хамгийн дуртай хэсэг байгаа. Бүгийн сав байна. Солонгочдод бол хогийн маш сайн ялгаж хайдаг. За эхнийхэн дээр яанаар бичсэн бол пластик хогаа гэсэн байна. Голынх нь ингийн хогаа. За гуртуун алхах хэрэгээ. За нөгөө нэг шил. Тэгээд ундааны сава яриа гэсэн байна. Тэгээд яг энэ гурван хэсэгтэй хогоо ялгаж хайснаа. За хий хийндээ асуудалгүй цааш нь хогчдаг хүнд ч асуудалгүй, бид нэр ч асуудалгүй. За энэ дэлгүүрийг цэвэрлж байгаа хүмүүс ч асуудалгүй, бүх юм нам журмаараа шийдэгдэн. Тэгээд бас нөгөө нэг солонгос хогоо буруу аяхан бол бас амирт хоргуул ирдэг. Тэрийг бас би дараа нь яаж өгнө та дэлгэрэнгүү. За ингээд цааш яваад. За энэ бас миний аюу хөрхэн хайртай хэсэг. За энэ хаагаас за энэ камера байгаа бичгийг болохоор. За энэ нөгөө нэг уутны үн бол 50 воно. За хэрвээ танд 50 вон байхгүй бол дараа хийж болно шүү гэд бичсэн байгаа амир хөрхэн. Я ингээд иш яваад. За энэ бол сэтгэл бичих гэсэн байна. За өмнөх өдөр би орж ирэхэд бол маш олон сэтгэлүүдээс эдрийг нөгөө нэг шгаад ч юм уу те ямар ч юм авцсан байна. Тэгэж би бас энэ сэтгэл бичиж үлдээ гэж бодож байгаа. Алийн болгоо дандаа үнгүй юм ахав тий. Бас нэг гоо сэтгэл бичиж үлдээж байна. Баярлалаа андрий. Үлдээ гэж бодож байгаа. За энэ бол бид нэрт огт хамаагүй хэсэг байна. Тоосоо их хэсэг гэсэн. За энэ бол би ойртохгүй. За ингээд дэлгүүр ерөнхийдөө ийм байна. Ийм жижигэн хөрхөн хэрэгтэй бүгд байгаа. Бэжи да. Дүрүрүрү, дүрүрүрү. За, за, тогсын, тогсын. Энэ залуу ингээд энэ амар удаан байгаад цаа айгуучуу. Тэгээд би бас бичлэг хийгээд амар хүндрэлтэй хажууд монголоор яхаад амар хүндрэлтэй байсан. Мань ингээд. За, тэгвэл би юу худалдаж авсан бэ гэхлээр. За, би нэг юм кейкэд мэрэсэн учраас нэг авсан. За, тэгээд макарон нэгийг аваад хөксөрүүдийн хөргөгчийг хаасна. За үүний дараагаар өөрөө зөндөө их юм аавна гэж бодоод би жижигэн сакс бэлдээд явсан. Боловч зөндөө юм аваагүй. За тэгээд сүү умаар санагдаад сүү авсан. За 10 сар өдрийн даал харах хэрэгтэй. Гэхдээ эндээс юу нэг хараад ах хэрэгтэй гэдгээр дэж арай минь төрсө өдрөөр хэзээ нөхсөхөөс нөөсэй. Тийә. За ингээм хамгийн гол нь манайхан
хүмүүс цаан тооцоо хийж байгаа. За би энэ оронд маш чимээгүй, маш хурдан мэддэхгүйгээр камерлах хэрэгтэй. За би миний булан байдаг бүх камер ингээ харагддаггүй. Тэр булнаа загсаад. За хавцана. За ингээд миний бичлэгтээ энэ хүртэлээс нааш та баярлаа. Тэгээд би танаас одоо нэг гонхтой дүр зурглал харуулъя. А тэгээ бас нэрээ Солонгос нэг би сая 24 цагийн одоо дэлгүүр орсон шүү дээ. Уу бодлооччгүй. За бас мөн яг адилхан кофе шоп байдаг. Ороод өөртөө үйлчлэл кофе гаргаж алдаг. За бас дээрээс нь бэлэн баймгийн тийм дэлгүүр байдаг. Бас ямар ч бодлооч ахгүй. Өөрөө ороод баймгаа сонгоод тэндээ буцалгаж идэх гэдэг. Даан би завтаалх хэрэгээ тэр баймгийн дэлгүүр лөө бас явъя гэж бодож байгаа. Тэгээд тэгтээ танарт бас бичлэг хийж өрөөнд. За тэгээд энэ хүртэл миний ямар ч өрөөгөө Флогтэй, флог хэмүү за ямар ч өрөөгөө чөө бичлэгтэй хамтайсан танарт баярлалаа. Тэгээ би дараагийн бичлэгээрээ бусын хөлийн тухай бичлэг оруулна. Яг одоо бэлдээ цочин. Тэгээд YouTube дээр маань ихнес нөхөлөд хамт байж байгаа хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Цааш цааш таа маш олон сонирхолтой бичлэг би хүргэх болно. Баяртай. Өө нэг юм хэлгээ марцсан байна. Танд түрүүн намайг нэг дэлгүүрээс мөнгө өгөхгүйгээр авсан гэдэгт итгэхийг үздэй тий. Би чинь зөвхөн тоглоом биш шүү. Би зөвхөн сахилгуудмаар санагдаа. Тэгвэл дэлгүүр явахдаа за ингээд сахилгуудмаар санагдаж байгаа шүү. Тэрнээсээ шүү гэж ямар юу мөнгө төлөхгүй юм аа гэж яах вэ? Хараад л дээр өнгөө юм гэж л хаач явахгүй шүү дээ. А гэхдээ өнгөөд нэр хаолны газар байдаг Солонгост тийм багсаргуулийн хүмүүс болон за тийм жоохон хүндийн амьдралтай хүмүүсд тийм өнгөө хаал өгдөг тийм хаолны газар байдаг. Бас тийшээ дараа нь явбал хөвчлэг гинэ. Тэгээд юу гэж ямар те энэ сүг гэхэд хийж байгаа зөндөө олон бизнес эрхлэгчд байгаа. Зөндөө олон хүний хөдөлмөр хөлс хүч юм байна. Тэгээд юу гэж тэрийг өнгө ороод авчих юм дээ. Хараад ихэд тийм бол байхгүй. Тэгээд хэрэв би сая өнгө ороод авсан байсан бол нэг тийм минутын дараа цагдаа манай хаалга тогшоол. Тэ? Намаа бариад аван. Цагдаа тогсоно. Тэгээд та дараагийн бичлэг яриулцлаа баяртай.